Өө, энэ нэг модны цагаан юм нам хамар руу ороод. Дахиад нэг азгүй өдөр. Үгүй. Дэлгүүр ороод нэгэн минут болчоод ирэхийн хооронд машин хаячихсан багт яах вэ? Тэгэл автобусанд суусан чинь буруу автобусанд суугаад тойрч тойрч өөр тэнд буугаад энд алхаж ирж явах гэж нэр. Яаж ил ямар халуун юм бэ? Өө, нөгөө утасны цэнэг дууссан байхад нөгөө хоёр ч одоо зогсоо зайгүй залгаж байгаа. Өө, яаж азгүй өдөр вэ? Өө, Янчка яач вэ? Энэ Янчкаг хөвсгөл дагуулж явсны оронд олигтойхон том үрз аваа авчихсан тэр. Хэлээд явахгүй. Чи биш үү те? Янчкатай 10-аас уулзах гэж байгаа бол 9 гэж хэл, 9-өөс уулзах гэж байгаа бол 8 гэж хэл, 8-аас уулзах гэж байгаа бол 7 гэж хэл. Өнөөдөр уулзах гэж байгаа бол 2 өдрийн өмнө хэл. Хэлээд явахгүй. Янчка одоо нэг гахааны үлгэр яриад л ороод ир. Одоо байхгүй хаач. Хаста яачдаг байна. Нөгөө энэ шууд ач уу юу вэ? Юу вэ? Би. Миний найз. Яаж чи? Яаж та хоёр намайг муулахаа больчихооч. Муулаа гэж. Яах вэ? Найз нь азгүйтэж яваа л ирлээ. Найз нэр үнэхээр азгүй хүн юм аа. Гэтэ энэ бодоод тахад энэ азгүйдлийн тоо моо гэж байдаг бол найз нь одоо ингэ дууссан байх хэрэгтэй байхгүй юу? Харин энэ азын бурхан тэнгэр гэж байдаг бол намайг одоо нэг ивээх цаг нь болсон. Тэ? Тэ? За, ёо. За. Мэ тайвшир мэн гойхүй дундаа авах уу? За, одоо бүгдээр аялал ярих уу? Харин тэгээд өглөөний чамайг хүлээгээд тах чи бүгдээр одоо ингэ зай. Аа за, найз нь энэ хаячаад ирээ за. Чи азаа хаялаа штэ азгүй миний. Аль нааш ийш сууж. Хаана азаа? Азаа биш ээ. Аз чи дөнгөж сая хөөе. Цахилгаан скутер, цахилгаан дугаан, аялын сайд, майхан, гитар, тасалбар, эрхийн бичиг, эрхийн бичгүүд, ми брэди, power bank гэл аймар олон бэлгүүд хаях гэж штэ чи. Энэ чинь зүгээр л сав штэ. Үгүй тэгээ яагаа вэ? Энийг хар даа MCS Coca-Cola компани 9 брэнд бүтээгдэхүүнийхээ бөглөөн доторх кодуудыг iCog Mongolia бүртгүүлээд заа юу. Тэгээд энэ бөглөөн доторх кодуудыг оруулаад урамшуулал хөтөлбөрт нь оролцсон байхгүй юу. Тэгээ сая миний хэлсэн зөндөө бэлгүүдийг авах боломжтой. Чи бүр ийм хайр юмыг хаях гэж шít. Чи нэг ондоороо чи энийг хийгээд. Тэгээ л та. За, бүртгүүлчлээ. Баярлалаа гинэ. Өө за. Тэгвэл бас чинийхийг үзье. Энэ чинь 7 сарын 31 хүртэл үргэлжлэх юм байлээ. За тэгье.